Яг өнөөдрийнх шигээ 10 жилийн дараа ч би чамд хайртай. Яг одоогийнх шигээ чамайг гэсэн сэтгэл буцахгүй. Хэрвээ миний зүрхэнд байгаа ганц л хүнийг мэдэхийг хүсвэл чи юм шүү. Хэзээ ч сэтгэл минь хуурахгүй. Эргээд ирэхийг хүсвэл би энд байгаа шүү. Бидний хамт өнгөрөөсөн цаг мөч бүр надад л үнэ цэнтэйгээр үлдэж байна. Yeah. Намайг яагаад харахыг хүсэхээ болив чи гэв гэнэтхэн. Yeah. Биднийг бүгд сайхан хосууд гэдэг байсан, гэхдээ одоо чи түүнтэй илүү аз жаргалтай харагдаж байна. Хэрвээ миний зүрхэнд байгаа ганц л хүнийг мэдэхийг хүсвэл чи юм шүү. Хэзээ ч сэтгэл минь хуурахгүй. Эргээд ирэхийг хүсвэл би энд байгаа шүү. Магадгүй нэг өдөр чи ганцаардвал залгаарай. Хэсэгхэн ч гэсэн тэр үед ярилцах хүн чинь би байя. Яагаад гэж битгий асуу. Зүгээр л чамд хайртай. Ямар ч байсан яг одоо мартна гэж хэлж чадахгүй. Хэрвээ миний зүрхэнд байгаа ганц л хүнийг мэдэхийг хүсвэл чи юм шүү. Хэзээ ч сэтгэл минь хуурахгүй. Эргээд ирэхийг хүсвэл би энд байгаа шүү. Хэрвээ миний зүрхэнд байгаа ганц л хүнийг мэдэхийг хүсвэл чи юм шүү. Хэзээ ч сэтгэл минь хуурахгүй. Эргээд ирэхийг хүсвэл би энд байгаа шүү..